Тэгээ энэ хүн бол одоо наадам найруулах болоод тэгээ анх удаага ерөөсөө 9 хөлт цагаан тугийг ингээ оруулж ирья. Энэ нь өөрөө бидний юм хэмэр лундаа. Энийндээ бид нар хүндэтгэлтэй хандъя гээд энд нь манай Жанцсан норууга Хөдөлмөрийн Баатар хөгжмөд Жанцсан норууга дуустгүй ая гээд. Тэг чи хизээ дуусна мэддэхгүй шүү дээ. Ингээ ямар ч гэсэн үйлдэл нь дуусгаад тэр ая ингээ дуус боломж үхий. Ийм гоё юмыг сонгож Жанцсан норууга зохиож байгаа чинь. Энэ бол одоо бас гайхамшиг. Нор банцдгаа ингээ вертолётноос бууж ирж ингээ дуугаа дуулж байгаа тийм кейс зураг байна. Бас л мундаг юм хийж исэн байгаа байхгүй. Манай энэ ахмад Баруун талын засуу сонсоо хойсгалан амлая гэдэг. Яг үндэ бол мэдчихэж байгаа шүү. Тэгвэл яах гэж юм? Эн чинь өөрөө тэнгэрт мэдүүлж байгаа юм байна. Ерөнхий ивент тэтгэгч Чандман Торго. Хаттын гоёл.